За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Та сайн байна уу? Сайхан амарсан уу? За, сайхан. За, сууцгаач. За, багш та нарт өнөөдөр нэг дуу сонсгоё. За ёо. За, сая ямар дуучин гараад ирв? Таних уу? За, энжигийн ямар өдөр болно гэж сая? Төрсөн өдөр. Төрсөн өдөр болох чинь. Тэгвэл та төрсөн өдөр болох чинь ямар мэд хүрэх ёстой вэ? За, тэгвэл төрсөн өдрийн мэд хүрээ алгаад тишээ. Үгээ хэлээрэй. Төрсөн өдрийн мэд хүргэе. За, тэгвэл бүгдээрээ сая мэд хүргэж байгаа юм чинь яг юу хүргээд байгаа юм бол? Юу хүргэж ингэж бодож байна та? Мэдчилгээ өргөд энэ тийм ээ. За, тэгвэл өнөөдрийн хичээлээр бид нар юу үзэх гэж байна вэ? За, тэгвэл дэвтэр дээр он сараа тавь. За, өнөөдөр хэдэн сараа идэв бэ? 11 сарын 18. За. За, сэдвээ бас дэвтэр дээрээ минь нөхдөд бичээрэй. За, сэдвээ дэвтэр дээрээ бичиж. За, хурдан бичиж шүү. Сэдвээсэн гараа ургаж сууж байгаа. Гараа ургаш. За, хурдтай. Хурдлаарай. За, бичсэн үү? За, өнөөдрийн хичээлийн сэдэв маань ямар нэртэй ах нь вэ? За. За, тэгвэл багш нь. За, өнөөдрийн хичээлийн зорилгоо бүгдээрээ хамтдаа уншъя. За, уншаарай. Мэдчилгээний үдсийг тайлбарлаж үдсийг дагуу бичиж сурах. За, зорилт маань. Мэдчилгээ үгийг утгыг мэдэх, мэдчилгээ хэрэглэх, үгийг мэдэж хэрэглэж сурах, үдсийг дагуу мэдчилгээ бичиж сурах. За, өнөөдрийн хичээлийн зорилтыг бүгдээр уншчлаа тийм ээ? За. За, то багш та нарт өнөөдөр нэг найз нь таад мэдчилгээ өргөсөн байна. За, сонсоорой. Та нар энэ хүүхдийг таних уу? Өдрийн баярын мэнд хүргэж эрүүл энх аз жаргал хүсье. За, тэгвэл саяын найзын одоо санчир мөн үү? За, саяын найзын бичсэн мэдчилгээ нь. За, ангаараа уншъя. За. Хэн мэдчилгээ бичсэн бэ? Санчир. Санчир утсан. Хинт бичсэн?
ээжтэй бичсэн. За ямар мэндчилгээ хүргэсэн бэ? За төрсөн өдрийн мэнд хүргэсэн тийм үү? За тэгвэл одоо багш нь танад маш хэрэгтэй мэдээлэл өгнө. Бүгд наашаа анхаарай шүү. За юу. За. Энэ ямар хэсэг гэж байна уу? За тэгвэл их маань хэдэн хэсэгтэй байдаг вэ? 3 хэсэг мөртлөө ямар хэсэг байдаг гэж байна? Ихэд зөвхөн хэдэн хэсэг гинэ? 3 хэсэг. Ямар 3 хэсэг гэсэн? Гэл. За тэгвэл одоо нааш харж. Эхлэл хэсгт за хинд зориулж бичиж байгаа вэ? Ээжтэй. Ямар ээжтэй юм? Хайрт ээжтэй. За тэгвэл гол хэсэгт юу бичдэг гинэ? Энийг уншаарай. Мэндчилгээ бичиж байгаа учраас. За тэгвэл яг яагаад санчир мэндчилгээ бичгээр болсон бэлээ? Төрсөн өдөр нь болсон болохоор бичиж байгаа тийм үү? За тэгвэл төгсөл хэсэгт юу байдаг гинэ? За тэгвэл мэндчилгээ бичсэн он сар өдөр аль хэсэгтээ хамаардаг байна? Тэгвэл төгсөл хэсэгтээ юу гэж бичэх нь вэ? За одоо нааш харж. За одоо энэ ээжтэй гэж нүг байгааз урд нь ямар үг авсан байна? За одоо та хэд найзтай ч юм уу, аавтай ч юм уу бичих болно шүү дээ. Тэгвэл урд нь зөвхөн нэг л үгээр хамгийн гоё гэсэн нэг л үгийг урд нь бичнэ гэсэн үг. За чи эгчтэй бичих гэж байгаа гэж бодъё. Тэгвэл эгчтэй гэдэг үг урд ямар үг авч болох вэ? Хайрт. Хайртаас өөр ямар үг авч болох вэ? Хөөхөн. Царайлаг юу да гэх юм? Царайлаг эгчтэй өөр ямар гоё үг авч болох вэ? Мундаг эгчтэй. Өөр. За ямар? За тэгвэл яг энэ одоо чи хинд бичих гэж байгаа юм? Тэр бичих байгаа хүнийхээ урд нэг ширхэг л ямар үг авдаг байх нь вэ? Гоё үг чи бичдэг байх нь гэсэн үг. Тэр үндэ зориулаад. Ойлгосноо? За тэгвэл миний хүмүүс нааш харж байгаарай. Энийг уншъя. Хинд мэндчилгээ бичих юм. Хинд мэндчилгээ бичих үү найзуудаа? За энэ юу гэж байна? Найзтай. Өөр хинд байж болох уу? Энд юу гэж байна? Зөв. Өөр хинд бичиж болох уу? Энэ даавда гэж байна уу? Байна. Энд ээжтэй. Зөв. Найзтай өөр. Имээтэй өөр. Өвөөдөө. Багштай. Өөчлийг жигчтэй бич болох уу? Болон өөр тоогоо жигчтэй бич болох уу? За тэгвэл та хэдэн гаргасан сая хаад шин санааг багш нь энд бичээ. Та өөр хин гэсэн бэлээ? Ээж энд байна шүү. Дүүдээ. Өөр хиндэ гинэ? Имээдээ. За нахцаада. За ингэ болчихъя. За юу. За. Тэгвэл багш дахиад нэг асуулт асууя. За энд юу гэж байна уншаар. Ямар үед мэндчилгээ бичих вэ? Ямар үед мэндчилгээ бичих үү? Баярт өдөр нь. Зөв. Ямар баяр болдیں۔ За өөр. Ахмадын баяр. За 100 жил. За багшны энд иччихэ. За 100 жил. Өөр юу гэнэ миний хөтэ? Эмэгтэйчүүдийн баяр. За өөр. Цэргийн баяр. За багш нь ингээ 3-ыг л биччихээ. За юу. За энэ баяруудаар
Мэндчилгээ бичдэг. Тэгвэл мэндчилгээ бичихтэй ямар үг ашигладаг юм бол энд ямар үг гэсэн мань харъя бүгдээр энд. Төрсөн өдрийн За төрсөн өдөр нь юу хүссэн байна? Энд эрүүлийн хад жаргал хүссэн байна уу? За эрүүлийн хад жаргал хүссэн байна. За эрүүлийн хад жаргал хүссэн байна. Өөр юу хүсэж болох уу? Ажлын амжилт хүсэж болох нь. Өөр юу хүсэж болох нь? Сайн сайхныг хүсэж болох нь. За өөр юу хүсэж болох уу? Таад минь хүргэж байгаа штэ тийм ээ? За л үгийн төгсгөлтөө. Бүгдээрээ эмээ өвөөдөө бичиж байгаа бол доор нь юу гэж хүлээ? Хин гэхүлээ? Охин гэд өөрийнхөө нэрийг бичээд өөр юу бичихлээ? Он сараа. За эрэгтэй хүүхдүүд бичиж байгаа л юу гэх нь? Хүү гэд өөрийнхөө нэрийг бичнэ. Найзтай бичиж байгаа бол найз гэд нэрээ бичнэ тийм үү? За багштай бичиж байгаа бол шав гэн тийм ээ? Багштай бичиж охин гэж болох уу? Болохгүй. За сайн байна. За одоо багш нь дасгал ажилтнаас ширээн дээр нүгсэн байгааз. За нэгдүгээр дасгалыг нэгээд аваарай. За нэгдүгээр дасгалыг нэгээд хөөхд болгон тараагаад өгөөрэй. За хурдтай энэ шүү миний хүмүүс ээ. За нэгдүгээр дасгалын энэ гарч ирж гин үү? За юуг нь уншия? Асуулт уншаарай. За холбоорой. Холбоод дараад нь дэвтэртэй наана. За багш нь 1 минут харъя. За хурдан юм шүү. За 1 минутанд. За хийгээрэй. За нэг үгдийгээ дуусчлаа. За дэвтэр дээрээ наан шүү миний найзуудаа. За холовсон бол дэвтэр дээрээ наагаарай. За 20 секунд үлдсэн байх шүү. Хурдлаарай. За холбоод дэвтэр дээрээ наагаарай. За минут дууссан уу? За минут дуусчлаа. За бусад найзуудаа дэвтрээ солилцоорой. За дэвтрээ солилцоорой. Ингээ солилцож. За багш нь та хайдад бусад найзуудаа дэвтрээ солилцсон уу? За одоо харъя. Бус нөгөө найзгаа зөв хийсэн байна уу, буруу хийсэн байна уу гэдгийг харъя. За нааш хараарай. За энэ уншаарай. Ангийн багш бар хүүхэн 2020 оны 11 сарын 7. За энэ аль хэсэг нь вэ? Төгсгөл хэсэг нь. Он сар нэрээ бичсэн байл төгсгөл нь тийм үү? За найз нь хийсэн бол үзгээрээ жижигхэн зөвлөж. Найз нь зөв байсан бол үзгээрээ жижигхэн зөвлөөрэй. За нааш харъя. За дараач нь уншия. За уншаарай. За энэ аль хэсэг нь вэ? За гол хэсэг гэсэн байвал жижигхэн зөвлөөрэй. Найзынхаа заасан дээр жижигхэн зөвлөж. За болсон уу? За нааш харъя. За энэ уншаарай.
За энэ аль хэсэг нь вэ? Эхлээд хэсэг. За. За 100 байсан бол жижигхэн зөвлөчих. За бүгд 100 байсан бол 5 гушуунаас аваад найзынхаа хийсэн юм дээр нэг 5 гушуун аагаад өгөөрэй. За сайн тэгвэл. За тэгээд наасан бол дэвтрээ буцаагаад өөрсдийнхөө авна шүү миний найзуудаа. За хурд. Цэлмэг хурд. За хурдлаарай. За 100 байсан бол найздаа 5 гушууг нааж өгөө шүү. За 2 дугаар дасгалаа тарай. 2 дугаар дасгалаа тараагаарай. 2 дугаар дасгалаа тараагаарай. Би 3 цагаан. За 2 дугаар дасгалаа тараагаарай. За тараасан уу? За багш руу гарч багш нь заавар өгье. За зөвс 1 2 3. За наашаарай. За энэ багш нь мэдчилгээ бичсэн байгаад байгаа. За энэ хажуу талд нь юу байна уу? Асуулт. Асуултууд нь байна. Тэгвэл энд би яах ёстой лээ? Асуултанд хариулах. Асуултанд нь хариулж чинь. За 1-р 1 2 3 4 гэ 4 асуулт байгаа. За энэ 4 асуултандаа энд 1 2 3 4 гээд дөрүүлэнд нь хариулаа бичин. За юу. За багш нь 5 минут харъя. За хийгээрэй. За багш нь 5 минут харлаа шүү. За минут явсан. За 2 дахь дасгалыг. За гараа өргөт яг дуусчихад гараа өргөт. За яг сайн гараа өргөж шүү дуусчихад 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 40 41 42 43 44 45 46 47 48 50 51 52 53 54 55 56 57 58 59 60 61 62 63 64 65 66 67 68 70 71 72 73 74 75 76 77 78 80 81 82 83 84 85 86 87 88 89 90 91 92 93 94 95 96 97 98 100 101 102 103 104 105 106 107 108 109 110 111 112 113 114 115 116 117 118 119 120 121 122 123 124 125 126 127 128 130 131 132 133 134 135 136 137 138 140 141 142 143 144 145 146 147 148 150 151 152 153 154 155 156 157 158 159 160 161 162 163 164 165 166 167 168 170 171 172 173 174
8 хүүхэд 2 дахь дасгалаа хийж дууссан байна. За 3 дахь дасгал руу оръё. За 3 дахь дасгалаа нэгэд аваарай. За бусад хүүхэд жоохон хурдан юм шүү. За бич. За 3 дахь дасгалаа гэс аваарай. Хурлаарай. За 3 дахь дасгалаа аваад бусад найзуудаа тараагаад өгөөрэй. За одоо ийм юм байна уу? Байна. За одоо бүгдээрээ энд нөхөж чихнэ шүү. Тийм байгааз? Юу бичих гээд байна? Минжлэгээ бичих гээд. За тэгвэл энд юу гэж байна? Энд тэгвэл нөгөө нэг ширхэг ямар үг авах вэ? Хайртаас өөр үг авна шүү, тэ. Нэг ширхэг гоё үг аваад эндээ сайн байна уу гэж үг авахгүй ш. Сайн байна уу гэдэг чинь найзаагаа сайн байна уу найзаа гэж хэлэх лөө. Гоё үг магтдаг штэ. Наадах чинь аахгүй юу. За тэр үг очоод энэ найз хиндэ. Энд хинд гэдэг хэн байх юм? Хүний юу байх вэ? Тэнд яг ямар баяр хүрэх гэж байгаа лээ? За тэгээд тэрэндээ бичих тийм үү? За доор нь чи юугаа бичих нь үү? Нэр он сараа бичих тийм үү? За ойлгосон уу? За өөрөөсөө гээд. За багш нь 3 минут харъя. За минут харсан шүү. За нөхөд бичээрэй. За бичиж шүү. За ямар найзтай гэж болох вэ? Найзгаа гоё магтдаг үг л. Хөөрхөн гэж болно шүү дээ. За тэгээ хайр найз хиндэ? Дөө нэрийн бичээрэй. За нэрийн бич. Ямар найзтай хүрэх юм? За энд найзынхаа нэрийг хүчин шүү. Толгойгоо өргөөрөө минь толгойгоо өргөөрч. Оос. За энд уртаа магтдаг өгөөч.
За дуусна нь дэвтэр дээрээ наан шүү. Тэгээ багштаа үзүүлэх нь. За ямар баяр хүргье. Баяр авчир. За дуусна гараа өргөөрэй заа ёо. За. За миний охин бичсэн босоод уншаад өгч. За цааш харж агаад бусдад бичингээ сонсоорой заа ёо. Өөжин хэмжээний баярын минь хүргэе. Аз жаргал эрүүлийн хүсье. Энэрэл 2025 оны 11 сарын 18. За мундаг байна. За дэвтэр дээрээ наагаарай. За сая ямар найз гэж хэлсэн? Өөжин. Үгүй ямар найз гэсэн? Ямар найз гэсэн бэ? Хайрт найз гэсэн билүү? Ямар найз гэлээ? Ямар найз гэсэн бэ нөө? Хөөхөн найзад урд нь нэг гоё магтдаг үгээ бичгэнэ штэ. Тийм ээ найзуудаа. За. Одоо энд чинь энэ үгнээс авч хэлсэн шин. Энэ үгнүүдээс. Сонгоод бичиж байна. За цэлмэг уншаарай. Наагаарай. Босоод уншаарай. Хөөхөн найз маргад төрсөн өдрийн баярын минь хүргэж аз жаргал эрүүл энгийн хүсье. Найз хэлмэг 2025 оны 11 сарын 18. За баярлаа. За. Сая цэлмэг хэнд бичиж үү? Ямар баяр хүргэсэн бэ? Төрсөн өдрийн. Төрсөн өдрийн баярын минь хүргэсэн. За доор нэрээ бичсэн үү? Он сар байсан уу? За 5 минут маань дуусчлаа. За өөр дуус хүүхдүүд байна уу? За нандаа босоод уншчих. Наагаарай. Маргад наагаарай. Наагаарай. На. За сайн байна. За эрхэм бэлэг за дараач нь эрхэм бэлэг уншъя. За. За надад тавьчих минь цаавгаа тавьчих. За эрхэм бэлэг уншаарай. За баярлаа. За өөр ямар найз уншмаар байна? За. За тэр хүмүүс уншиж. За чанга уншиж. За баярлаа. Одоо дөрөвдөх юугаа нээ. Дөрөвдөх дасгал ажиллаа нээ. За дөрөвдөх дасгал ажиллаа нээгээрэй. За дөрөвдөх дасгал ажиллаа нэгээд гэс хуваагаад авчих. Тараа тавчих. За энэ юу вэ? За навч багшлын навчин дээр юу хэлэх гэж байгаа юм шиг байна? Минчилгээ бичүүлээ шүү заа ёо. За одоо багш руу хахад анхаарч над руу харъя. 1 2 3. За нааш харъя. За энэ навчин дээрээ мэдчилгээ бичнэ. За та хэд өөрөөсөө сонгоо мэдчилгээ бичнэ заа ёо. За мэдчилгээ бичиж дуусаад энэ навчаа гоё чимэглэнэ. Тэгээд багштаа өгөө шүү заа ёо. За хийгээд эхлээрэй. За одоо хинт мэдчилгээ бичих вэ гэдгийг авсан шүү дээ. Эндээс хинт мэдчилгээ бичих эндээс сонгоно.
За эндээс ямар баяр хүргэх юм? За тэгээ эндээс бас яах нь вэ? Ямар үг ашиглаж болох вэ гэдгийг эндээс санаа авч бодно шүү. Заа юу. За хийгээд эхлээрэй. За багш нь минутаа харлаа шүү. За хурдан хийгээрэй. За 6 минут харчээ. За хийгээд эхлээрэй. За 3 минут үлдсэн байх шүү. За хурдан хийгээрэй. За гоё мэнчилгээгээ бичээд гоё чимэглээд. За өөрийнхөө л хий. Сайн байна уу гэдэг хэлдэггүй үстэй. Хараач хаяр тавьж байгаа юм биш. Тэгэл өөрөө авал та. Тэ сайн байна уу гэсэн. За та гоё бутчих. Гоё будаач юм лээ. За бичээдээс хүүхдүүд нь гоё чимэглээд багштай хүн. За 1 минут үлдсэн байх шүү.
Хурдлаарай. За чимэглээ дууссан хүмүүс нь багштай авчирч аваад ирээрэй. Тэг өнгөө харандаа гараад чимэглэж. За нааш. Ингээд өрөөтөр. За бусдын сонсоорой. За сонсонгоо юм шүү. За иш найзууд руу гарч ягаад. За уншаад өгч. Бичснээ уншаад өг. Энэ навчаа миний хүүхдүүд наахгүй багштай өг шүү. За уншаа. Найз маргад төрсөн өдрийн минь хүргэе. Маргад найз мохотор 2025 оны 2005 оны 11 сарын 18. за тэр нэндээ авч наачих. Энэ модон дээр наагаар. За энд наач. Энэ биш. За. За мохин гараад ир. За баярлалаа сууч. За хийсэн гараад ирээрээ. За уншаарай. Тамирлэг ихтэй Мартин 8-ны баярын минь хүргэе. Аж жаргал эрүүл энхийг дүү им нандин. За очоо наач. За нааш одон чимэг. За уршаараа чанга тоо дугаар уншаарай. Хайд ихтэй төрсөн өдрийн минь хүргэе. Аж жаргал эрүүл хийгээ одон чимэг. За очоо наачаар. За наач. За бус нь ярихгүй шүү. За чанга. Сэмбчтэй хөөсөн найз үдин Мартин 8-ны баярын минь хүргэж аж жаргал эрүүл энхийг хүсье. найз ажима 25 оны 11 сарын 10. За тийш очоо наач. За өөр. За хийгээ дууссан хүмүүс нь гараад ирээ. За чимэглэх хугацаа дууссан шүү дээ. Бид нэрэн 6 минут явцсан. За дууссан гадан гараад ир. За чимэглэхгүйгээр. За бэлгүүнэ. Гараа. Унши. За уншаарай. За очоо наач. За миний хөө тэр модон дээр наагаарай. За өөр дууссан хүмүүс байна уу? За гэс гараад ирээрээ. За цэлэмгээ хурдлаарай. За үжин дууссан бол гараад ир. За чанга уншиж шүү. Сэмбчтэй хайр найз үдин шинэ жилийн баярын минь хүргэе. Аж жаргал эрүүл энхийг хүсье. Энэгээр 2025 оны 11 сарын 18. За очоо наач. За өөр за үжээ. За уншаарай. Сэмбчтэй хөөсөн найз мөнхтэй шинэ жилийн аж жаргал эрүүл энхийг найз үдин 2025 оны 11 сарын 18. За очоо наач. За хурдлаарай. За уншаа. Энэтэй хөөсөн найз үдин Мартин 8-ны баярын минь хүргэе. Аж жаргал хүсье. Найз хэлмэг. За очоо наач. За өөр хэн унших уу? За мөнгө шагараад ир.
Үгүй наахгүй наа цав наахгүй. Энийг аваад. За эрдэнэ чулуун бас дараад нь гарч ирнэ шүү. За мөнгө жагаа унших чинь. За уншаарай. За наач. За маргад дуусна гэсэн гараад ирээрэй. Найз зөвлөг цагаан сарын 8-нд хүргэв. Тэ маргад 2025 оны 11 сарын 18. За наач. За бос. За бүгд цагаан самбар маркераа гаргаад ирээрэй. Ааха. Цагаан самбараа гаргацгаас нь. За багш нь асуултыг нь асууж өгөн та зөв хариултыг нь бичин шүү. Заа юу. За мэдлэгээний эхлэл хэсэгт зөв бичсэнийг сонгоорой. За энийг гэж бодож ивэл 1, энийг гэж бодож ивэл 2, энийг гэж бодож ивэл 3, энийг гэж бодож ивэл 4. За тоогоод юун дээр бич. За 1, 2, 3. За өргөе. За өргөөрэй. За харъя агш. Бичээд өргөөрэй. За танах зүв байна. Буулга. За танах зүв байна. Буулгая. За танах дээш өргөе харъя. За зүв байна. Буулгая. Зүв байна. Буулгая. За зүв байна. Буулгаарай. За тэгвэл эхлэл хэсэгт нь ямар үг бичдэг байх нь вэ? За сайн. За дараагийн асуулт магш нь явлаа. За мэдлэгээний бүтэц хэдэн хэсгээс бүтдэг вэ? За 2, 3, 4, 1 гинэ. За тоог нь бичээрэй. Мэдлэгээний бүтэц хэдэн хэсгээс бүтдэг? За тоог нь бичээрэй. 2 юм уу? Эсвэл 3 юм уу? 4 юм уу? 1 юм уу? За тоог нь бичээд өргөөрэй. За 1, 2-ын 3 өргөе. За өргөе. Өргөөрэй. За өргөөрэй. Өргөе. За танайхан буулгая. За буулгаарай. За буулгая. За буулгая. За наашаарай. За мэдлэгийн бүтэц хэдээсээс бүтдэг үлээ? 3. За хэлээд ямар 3-аас юм? Ой ямар 3 хэсгээс юм? За сайн. За дараачихын багш. За сайн байна. За одоо эндээс таньда төрсөн өдрийн баярын мэнд хүргэж эрүүл энх аз жаргалыг хүсье. Эхийн айл хэсэгт бичигддэг вэ? Төгсгөл хэсэг гэж бодож ивэл 1-ийн тоо. Эхлэл хэсэг гэж бодож ивэл 2-ийн тоо. Гол хэсэг гэж бодож ивэл 3-ийн тоо бичээрэй. За хурдаарай. Тоогоо бичээд өргөе. 1, 2-ын 3 өрг. За өргөөрэй. За буулгая. За энэ мэдлэгээний айл хэсэг үлээ? За сайн гол хэсэг. За болоо. За өнөөдрийн хичээлд оролцсонд маш баярлалаа. За гэрийн даалгаварт за тоогоож эгчтэй зориулаад мэдлэгээ бичээд ирээрэй. За юу? Би хэнд зориулаад гэсэн? Тоогоож эгчтэй. За өнөөдрийн хичээлээс юу сурч авсан? За өөр юу мэдэж авсан? За баярлалаа. За болсон уу? За хичээлд оролцсон хүүхдүүдэд баярлалаа.